Эрхэм үзэгч та бүхний шинэ оны эхний өдрүүдийн ажил үйлс өөдрөг байгаа гэдэгт итгэлтэй байна. 11 дахь жилийн үйл ажиллагаагаа хэдийнэ эхэлсэн Америк нэгдсэн улс дахь Монгол телевиз та бүхэндээ нэвтрүүлгээ үзүүлэхэд бэлэн боллоо. Та бүхэн энэ өдрөө сайхан өнгөрүүлж байна уу? 1986 оноос жил бүрийн 1-р сарын 3 дахь даваа гарагт агуу уран хилтгэгч, арьс өнгөөр гадуурхах хүчлийн эсрэг цогтой тэмцэгч, иргэний эрхийн төлөөх гарамгаа зүтгэлтэн Мартин Лютер Кингийн өдрийг Америк нэгдсэн улс даяар тэмдэглэх болсон. Энэ өдөрт зориулж англи хэл дээр цацагддаг Connie-гийн цаг нэвтрүүлгээ эхлээд үзүүлье. So hi guys, so today I'm going to be talking about Martin Luther King Jr. and Martin Luther King Jr. Day. So Martin Luther King Jr. Day is celebrated on January 21st. Martin Luther King Jr. was a civil rights activist in the 1950s and 1960s. He led non-violent protests to fight for all of the rights of people, including African Americans. He hoped that America and the world would be aware of the racism and discrimination that was happening then. He is considered one of the greatest orators of all time. Martin Luther King Jr. was born on January 5th, 1929. He went to Booker T. Washington High School. He was so smart that he even skipped 2 grades. He was only 15 years old when he continued his education to Morehouse College. At Morehouse College, he graduated with a sociology degree. Martin's dad was a preacher, which inspired Martin to pursue ministry. In 1953, he married Coretta Scott, and with Coretta Scott, he later had 4 children, 2 girls and 2 sons. In his first major civil rights section, Martin Luther led the Montgomery bus boycott. So it all started when Rosa Parks was sitting in the bus, and a white man came to her and told her to get up. Rosa Parks thought it was very wrong because she shouldn't have to give her seat up for a white man. So Rosa Parks refused to get up. She was later arrested and had to spend 1 night in the jail cell. Martin Luther led the bus boycott to fight for the rights, and he was always threatened, and his house was even bombed once. In the end, the bus boycott had ended and it was very successful. He also helped organize the famous March on Washington. At the March on Washington, Martin Luther spoke his famous speech, "I Had a Dream." His I Had a Dream speech included him talking about the rights and discrimination and his dreams of the world becoming a perfect and non-racist society. His speech was a great success and affected many laws that have changed today. At age 35, Martin Luther was the youngest man to receive the Nobel Peace Prize. After knowing that he had been selected, he took the prize money but didn't keep it to himself. He donated it and used it for future civil rights projects. On the evening of April 4th, 1968, he was shot at his motel room in Tennessee, and therefore he was assassinated. Martin Luther King Jr. Day is a public holiday and celebration that people all over America and over the world celebrate. They all remember the hardships Martin Luther King Jr. went through and celebrate his success. Schools over America teach their students about Martin Luther King Jr. and all his successes. Some stores close, but most stores are open, but schools are closed. Martin Luther King Day is also combined with some holidays. For example, it is combined with Civil Rights Day in Arizona and New Hampshire, while it is observed together with the Human Rights Day in Mexico. It is also a day which is combined with Robert E. Lee's birthday in some states. Martin Luther King Day has many different names. It can be called Human Rights Day, Martin Luther King Day, or also his birthday. As you can see, Martin Luther King Jr. was a great man and he fought for many rights of the African Americans. So thank you, and I hope you guys have a great Martin Luther King Day. See you next time.
Дэлхийгээр тархан суугаа монголчуудын зар мэдээллийн нэгдсэн төв orlo.com Нэвтрүүлэг үргэлжилж байна. Бидний суугал нутаг Америкт шин мэдээллүүд өдөр тутам гарсаар байна. Нийслэл Вашингтон хотод замын хөдөлгөөний шинэ хууль хэрэгжиж эхэллээ. Манай түнш iMedetsi.com сайтад мэдээлснээр Вашингтон хот 2024 оноос өмнө зам тээврийн ёслолын улмаас хүний амь өргөдөх явдлыг бүрмсэн арилгах том зорилгын хүрээнд дараах заалтуудыг хуулинд оруулжээ. Эдгээрт замд байршуулсан зөвшөөрөгдөх дээд турднаас 30 майл цагийн юм уу түүнээс дээш хурд хэтрүүлсэн нөхцөлд эрүүгийн хэрэг тооцох, замд байршуулсан зөвшөөрөгдөх хурдаас 26 майл цагийн юм уу түүнээс дээш хурд хэтрүүлсэн нөхцөлд замын нөхцөл байдлаас хамаарч $400-аас $500 хүртэл торгуул оногдуулах, зогс тэмдэг дээр эсвэл явган хүний гарц уулзвар дээр явган хүнд зам тавьж буй тээврийн хэрэгслийг гүйцэж төрүүлсэн бол $500 торгуул оногдуулахаар болж байна. Үзэгч та бүхэн үүнийг анхаарахад илүүтэхгүй биз? Одоо та бүхэнд холбооны бүгд найрамдах ардчилсан бал булсын нийслэл Катманду хотод болсон олон улсын чуулга уулзалтанд оролцсонгоо Будда бурхны үлгийн нутаг алдарт Эверестээр багтсан бал булсаас хийсэн сурвалжлага үзүүлэх болно. Балбын томилолт, ажил, аялал, амралт тосолсон 18 оны отгон томилолт байлаа. Эрхэм үзэгчдээ, Америкийн нэгдсэн улс дахь Монгол телевиз Будда бурхны төрсөн нутаг дэлхийн хамгийн өндөр ноён оргил алдарт Эверестийн сүр бараагаар багтсан бал булсаас үзүүлж байна. Бал булс Аз тивийн өмнөд хэсэгт Хятад энэтхэг хоёр улстай хиллэж Гямлан их улсын өвөр билээр уртаашаа 800 км, өргөөшөө 200 км тэлсэн 148,000 орчим метр квадрат сунаасан орон. 1955 онд тусгаар тогтносон ерөнхийдөө бол манайхны нэлийн эрт үеих шиг байдалтай орон юм байна. 30 сая гаруй хүнтэй үүнээс нийслэл Катмандууд 3 сая гаруй нь оршин суудаг. Газар нутг нь Монголоос 11 дахин бага. Хүн амын дийлэнх нь энэтхэг гаралтай үндэстэн ястнууд. Нийтдээ бол 30 гаруй янзын хэлээр ярьдаг 60 гаруй ястнаас бүрддэг юм байна. Эдгээрийн дотор Рай, Шерпа, Таманг гэх Монгол гаралтай ястангууд байдаг. Энэ хүмүүс эрт үед Монголоос гарч төвдөр дамжин балбад очисон хүмүүсийн үр сад юм байна. Үзэгч та бүхэндээ бал булсын тухай танилцуулж байгаадаа баяртай байна. Бал булсын албан ёсны нэр бол холбооны бүгд найрамдах ардчилсан бал булс. Бидний зарим нь Непал гэж нэрлэж сурсан байгаа. Энэ нь Орос англи хэлээр ингэж нэрлэлдгээс үүдэлтэй юм. Юутай ч бал буюу Непал улс байгалийн гайхамшигт үзэсгэлэнтэй орон. Энд байгалийн сайхныг үзэж өндөр ууланд авирах гэсэн жуулчид ирдэг. Тийм ч учраас балав аялал жуулчлалд амжилттай хөгжсөн газруудын нэг юм аа. Зөвхөн 2018 онд гэхэд түүхэндээ анхудаа 1 сая гаруй жуулчин хүлээн авсан тухай аялал жуулчлалын яамных нь мэдээ байна. Бал булсын нийслэл Катманду нь дэлхийн хамгийн эртний хотуудын нэг, хотын хамгийн эртний болохыг илэрхийлдэг хэсэг бол дундад зууны үеийн нарийн гудамж. Та бүхэн энэ зургаас харж байгаа бах сонирхол татам бас бурхан шүтэн ихтэй газар юм аа. Катманду хотын машин зүрэмгүй санагдаж байсан гудмаар нь машин тэрэг, мотоцикл, ундаг дугуйтай хүмүүс уучраа болоод зөрөөд байдаг. Энд зам нарийн машин ихтэй болохоор төгжрөл гэдэг бол энгийн үзэгдэл болчихсон, хүмүүс нь энэ төвөгтөд дассан байх шиг санагдлаа. Гэрлэн дохой гээд байх юм үнэндээ цөөхөн хитгэн уулзвар дээр л байхаас хэтрэхгүй юм. Балб хөдөө аж ахуйн орон. Нийт бүтээгдэхүүнийх нь 70 орчим хувийг хөдөө аж ахуй гаргадаг. Хөдөө аж ахуйд буудаа, эрдэн шиш, хөх тариа, арвай, шар будаа, гурвалжин будаа, тропикийн ойд жихрийн нишинг, тамхи, цайны бут зэргийг тариалдаг. Замун сарлаг, хонь, ямаа, гахаа өсгдөг юм байна. Аж үйлдвэрийн хөгжлөөр бол дорой. Металл боловсруулах, гэр ахуй, гар урлын үйлдвэртэй дархчуул ихтэй харин. Уран нарийн хийцтэй сонин содон зүйлс илбэг байдаг юм байна. Энэ бол уран дархчуулын бас авиас ур чадвар юм аа.
Улс төрийн хувьд парламентын засаглалтай 6 намтай түүнээс 90 онд шинжлэгдэн байгуулагдсан Маоист нам нь нэлийн хүчрэхэг 601 парламентын гишүүдийн 3/1 нь энэ намын гишүүд юм. Холбооны бүгд найрамдах ардчилсан балб улс Монгол улстай 1961 онд дипломат харилцаа тогтоосон ийм улс байна. За энэ өдрүүдэд Балб улсын нийслэл Катманду хотод харилцан хамгаалал, харилцан хөгжил дэвшил ба нийтлэг үнэт зүйл сэдвийн дор олон улсын чуулга уулзалт болж байна. За энэ чуулга уулзалтаар уур амьсгалын өөрчлөлт, сайн засаглал, хөгжил дэвшил зэрэг олон улсын өмнө тулгамдсан олон чухал асуудлыг хөндөн ярьж байна. Ингэхдээ эдгээр асуудлыг шийдвэрлэхийн тулд ямар шийдэл гарч байгааг засгийн газар, иргэний нийгмийн байгууллагууд, хувийн хэвшил, шашин, хэвлэл мэдээллийн төлөөлөлд оролцсон Катмандуд цугласан байна. Бүр Катмандугийн тунхаглал гэж гарлаа. Олон улсын чуулга уулзалтын гол зохион байгуулагч нь Дэлхийн Инх тайвны холбоо. За энэ холбоо нэгдсэн үндэсний байгууллагын эдийн засаг нийгмийн зөвлөлийн хамтаар ерөнхий статусыг эзэмшдэгийн хувьд олон улсын энэ чуулга уулзалтыг зохион байгуулж тулгамдсан асуудлыг хилцэж байгаа юм байна. Холбооны бүгд найрамдах ардчилсан Балб улсын ерөнхий сайд ноён Шарма Оли чуулга уулзалтанд өөрийн биеэр хүрэлцэн ирж оролцсон нь дээд хэмжээнд чухал ач холбогдол өгч байгааг харуулж байгаа юм а. Your Highness, Your Excellencies, distinguished dignitaries, ladies and gentlemen, Namaste. Welcome to the opening plenary of the historic Asia Pacific Summit 2018 here in Kathmandu, Nepal. May I now request Your Highness, Your Excellencies, distinguished dignitaries, ladies and gentlemen, to please stand for the national anthem of Nepal. फुलका हामी एउटै माला नेपाली सार्वभौम भई फैलिएका मेची महाकाली सायो थुङ्गा फुलका हामी एउटै माला नेपाली सार्वभौम भई फैलिएका मेची महाकाली प्रकृतिका कोटि कोटि सम्पदाको आचला वीरहरूका रगतले स्वतन्त्र भूमि शान्ति भूमि तराई पहाड हिमाल अखण्ड यो प्यारो हाम्रो मातृभूमि नेपाल बहु जाति भाषा धर्म संस्कृति छ विशाल अग्रगामी राष्ट्र हाम्रो जय जय नेपाल. Excellencies, dignitaries, ladies and gentlemen, let's welcome Right Honorable K.P. Sharma Oli, the Prime Minister of the Federal Democratic Republic of Nepal, for the inaugural address. I feel privileged to extend a warm welcome to our distinguished guest in Nepal. The land of Sagarmatha and Buddha. I am impressed by the gracious presence of so many important political leaders and eminent personalities from various countries in this summit. I wish you a productive and enjoyable stay in Nepal. Distinguished guests, today we stand at a critical juncture in the history of mankind as we face several critical and sensitive issues at local, national, regional and global levels. Is being live broadcasted by many television stations in Nepal and also some foreign televisions. So at this point, may I have the honor to invite on stage the International Chairman of the Universal Peace Federation, Dr. Thomas G. Walls, to give his welcome remarks. Dr. Walls, please.
Thank you, Honorable Egnath Dekal, Mr. Prime Minister. Thank you for that splendid address, Your Excellencies. I just want to take 1 or 2 minutes to thank you all for being here. I am deeply inspired that we are gathered here in Kathmandu, Nepal, this beautiful country, and to see so many distinguished delegates, I believe from more than 50 nations and 1,500 gathered in this room with leading heads of state and government and former heads of state and government, presidents and speakers of parliaments. Welcome on behalf of the Universal Peace Federation. Thank you. Far across the distance and spaces between us, you have come to show you the near, far, wherever you are. I believe that your heart does go on. Once more, you open the door and you hear my heart, and my heart will go on and on. Энэ уулзалтын гол үндсэн шалтгаан нь яг юуг шийдвэрлэх гэж байгаа юм бэ гэхээр бид нар нэгдсэн үндэсний байгууллагаас хэрэгжүүлж байгаа хүний хөгжлийн хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд тусдаа хувь нэмэр оруулах буюу хамтдаа болохоор ингээд нэгэн дэлхийн гэр бүл нэгэн энэ том гэр бүлийг бид одоо яаж цааш нь хөгжилд цэцгэлүүлж энэ асуудлыг бид нар яаж ингээд хамтдаа шийдэх вэ гэсэн шийдлийг гаргахын тулд ингээд ажиллаж байгаамаа. Тийм учраас энэ Зүүнмэд Азийн орнуудын чуулга уулзалт гэдэг утгаараа Монгол улсад ч гэсэн нөлөө бүхий буюу бид ингээд хамтын үйл ажиллагааг Азийн орнуудтай цаашдаа илүү гүнзгийрүүлэх, илүү хөгжүүлэх, тэр дундаа Азийн орнуудын хөгжил цэцгэлтийн хэтийн төлөв байдлыг тодорхойлохын тулд энэ чуулга уулзалт болохоор үнэтэй хувь нэмэр оруулж байгаа гэж үзэж байна. Тийм учраас энэ чуулга уулзалтаар гарч байгаа дэлхийн их тайвны асуудлуудад үн цэнтэй хувь нэмэр оруулах гэрүүлийн асуудлууд болоод залуучуудын хөгжлийн асуудал дэлхийн нийтэд тулгамдж байгаа дулаарлал болоод эдийн засгийн асуудлуудыг одоо цогц хэлбэрээр буюу цөмөр шийдэхийн тулд маш олон одоо ингээд үндэсний төлөөллүүд болоод засгийн газар нийгмийн одоо секторууд бас ингээд оролцож байгаагаараа онцлогтой. Балбан улсын нийслэл Катманду хотод болж байгаа чуулга уулзалтанд оролцож байгаа төлөөлөгчдийн сэтгэлдлийг сонсё. I'm a member of UPF and I'm from Chitawan. That takes 6 hours drives by car from this Kathmandu. Мы здесь обсуждаем очень важные вопросы. Это вопросы мира, стабильности, дружбы между странами, между государствами, ценности, отношения, семейные ценности и религиозные отношения тоже. Это все имеет значение для дружбы народов. It's a very good platform for to promoting peace. Hope this summit with all the delegations from all the countries will join hands together and promoting more peace throughout the global. Добрый день. Сегодня первый день конференции. У нас вот из Центральной Азии делегация приехала из Монголии, из Казахстана, Узбекистан, Таджикистан и Киргизстана. Вот рядом со мной сидит человек, который работает в муфтияте Казахстана по делам религии. Вот.
Очень интересный саммит. Проходит 7 глав государств, приехали сюда премьеры-министры, председатели парламентов. Очень удивительная атмосфера здесь. Вы, наверное, тоже через это можете, через то, что я говорю, можете это почувствовать. Ассаламу алейкум. Монгол еліндегі қандастар, мұсылман бауырлар, біз мынау Непал елінде үлкен Азия құрлығындағы соңғы уақытта өткен үлкен саммитте әлемнің бірнеше елдерінің көшбасшылары және әр елден жиналған делегаттар бас қосып маңызды мәселелер талқылап. Харилцан хамаарал, харилцан хөгжил цэцэглэлт ба нийтлэг үнэт зүйл сэдвт Аз намхан 7 орнуудын энэ чуулга уулзалтанд холбооны бүгд найрамд хардчилсан балб улсын ерөнхий сайд Шарма Ойлигоос гадна Кампуч улсын ерөнхий сайд Хүн Сен, Науру улсын ерөнхийлөгч Барн Бек, Мьянмарын холбооны улсын төрийн зөвлөх Ан Сан Сун Чик, Филиппин улсын дэд ерөнхийлөгч Мария Леонер зэрэг олон улс орны тэргүүнүүд оролцлоо. Эдгээр зочдын дотроос Мьянмарын ардчилсан удирдагч, хүний эрхийн төлөө тэмцэгч, Нобелийн энх тайвны шагналт Ан Сан Суу Чигийн үг олонний анхаарлыг илүү их татсан юм. Excellencies, ladies and gentlemen, it is a pleasure for me to be here today in Nepal, where I have spent some of the happiest days of my life. Whenever I come here, I'm struck anew by the warmth and hospitality of the Nepali people. I would like to express my appreciation to Prime Minister Sharma Oli and the government of Nepal for inviting me to take part in the summit in conjunction with my first official visit to Nepal. It provides a valuable opportunity for meeting peoples from across the world who are dedicated to the promotion of peace, prosperity, and humanity. I believe that this forum will offer opportunities for us to reach out to one another in our efforts to find positive, unifying ways of meeting the critical challenges of our times. I wish you all great success. I wish all lovers of peace great success. Thank you. Very nice to meet you. What's your impression on this conference? I think it has got off to a very good start because people are worrying not so much about their individual problems or their country's problems, but about the future of humanity as a whole and how we can live for each other, care for each other, share with each other, and have a better world for our future generations. We are not worried about today, we are worried about future. Several times I meet you. Yeah, every time we meet. The Asia Pacific Summit 2018 Nepal actually is organized by the Universal Peace Federation, IAPP and ICAP in collaboration with the government of Nepal. We have almost 600 participants from 45 nations, 7 current head of the state and government and 10 former head of the state and government, and many speakers, many parliamentarians and faith leaders from all religions of the world. So we are going to discuss the role and responsibilities of the parliament. We have a media session, we have a session about climate change, and also we are talking about how to really bring peace and security in the Asia Pacific region. Well, I am very interested in the issue of climate change, especially coming from a very tiny country in the world, 26 square kilometers of land, 11,000 people, and 12 feet above the sea level. I'm the one of the leader for this organizing committee and very happy to have all international and national delegates here in this Asia Pacific Summit 2018 in Nepal. Namo tassa bhagavato arahato samma sambuddhassa sabbitiyo vivajjantu sabbarogo vinassatu mate bhavat
Tantarayu Sukhi Digayuko Bhave Bhavatu Sabba Mangalam Rakhantu Sabba Devata Sabba Buddhanubhavena Sada Suddhi Bhavantu Te Sabba Dhammanubhavena Sada Suddhi Bhavantu Te Sabba Sanghanubhavena Sada Suddhi Bhavantu Te Nakhat Yakbhutanam Papaganyarana. За олон улсын чуулга уулзалтанд оролцож байгаа Солонгос улсаас ирсэн хамлан нартай уулзж байна. Yeah, we are very much impressed by summit. Well, so nowadays environment is very important, because the earth, only the earth, we human beings living, but nowadays is being destroyed. So we talk about the theme to protect. It's very important. So we are very much appreciated this conference. 아무튼 인연이 깊은 것 같습니다. 함께 비행기로 왔고 불교에서는 그 세계 일화 한 송이의 꽃이라고 말씀하셨기 때문에 전께서 그것이 실현되는 자리인 것 같습니다. My wife and I are here in Nepal, in Kathmandu, to attend the Asia Pacific Summit on the critical challenges of the time, addressing particularly issues like climate change and the role of religious organizations in transforming our societies, and especially the role also of government in providing for an environment that is conducive to stronger families, more united families, in order that we can build strong communities and strong countries. It is our hope that with this coming together of families, government, here in Nepal, in this highest place, near the heavens. Asia Pacific, I feel it is an important cornerstone to set as a model to promote world peace. Я, как представитель Кыргызской республики, страны, живущей на Тяньшане, который называется Небесные горы, а по-кыргызски называется Алато, мы тоже находимся ближе к небу, и поэтому есть очень такая символическая связь между нашей республикой, Кыргызской республикой и Демократической республикой Непал. Ну и также, пользуясь случаем, хотелось бы отметить, что несмотря на дальность расстояний, Кыргызстан и Монголия имеют общие исторические корни. И я очень сегодня рад присутствовать здесь и передать привет от нашей республики нашим монгольским друзьям. Спасибо. जन्म जन्म जुला संगै जन्म जन्म जुला संगै भाकेर बर पिपलु भाकेर बर पिपलु भाकेर बर पिपलु मिठो ताली बजाउन सक्नुहुन्छ प्लिज
टाढा टाढा दया माया चौतारीमा छाया जति मिठो बोली तिम्रो उति चोखो माया Ийхүү Катмандугийн энэ чуулга уулзалт олон улсын энх тайвны төлөөх парламентын гишүүдийн холбоо болон энх тайван хөгжлийн төлөөх шашин хоорондын холбоод хэвлэл мэдээллийнхэн хамт оролцож байгаа анхны чуулга уулзалт болж байгаагаараа онцлогтой юм. За ингээд Непал улсын үндэсний цайг бас амтлах гэж байна. За энэ бол манай Монголын цайг бодох нь нэлээд өвтгөн чихэрлэг юм цай байна. За амцаад үзцгээе. This is called masala tea. Make you tasty. So this is a flavor tea. Tasty. Yeah. За өнөөдөр өглөө 5:30-д бэлтгэн босоод Станы орны өвчтөгөө алдарт Эверестийн уул руу онгоцоор аялах гэж байна. Ямбаа нурууны ноён оргил Эверест 8848 метр өндөрт байдгийг манай үзэгчдүүд мэдж байгаа. Америкийн нэгдсэн улс дахь Монгол телевиз Эверест руу явах юм. Балб үнэхээр азтай орон. Буддийн үлгийн нутаг гэдгээс гадна энэ газар дэлхийн баргал бүх өндөрлөг газрууд байдаг. 8000 гаруй метр өндөртэй 14 улсын 8 балбад байрладаг. Бидний хувьд дэлхийн хамгийн өндөр ноён оргил Эверестэд уулын онгоцоор хийсэн энэ аялал мартагдашгүй сайхан сэтгэлдэлтэй. Дэлхийн дээвэр болсон энэ сүрлэг улс мянган уулчдын хүсэл мөрөөдөл. Энд нар мандахыг харах үгээр тайлбарлахгүй гоо үцгэлэн толдож хүслээ шивнэн даатгаж онгон дагшин газраас энерги хүч авна гэдэг үнэхээр сайхан завшаа. Эверестийг Жомолунгма гэдгээр нь багаасаа бид мэднэ. Эверест хэмээх нэрийг Энэтхэг Британий геодезч Жорж Эверестийн нэрээр нэрлсэн. Анх Жорж Эверестийн багийнхан 1852 онд энэ уулын өндрийг хэмжиж дэлхийн хамгийн өндөр оргил болохыг баталсан байдаг. Энэ сүрлэг өндөр застууланд 60 хэм, орой дээрээ 200 км хүртэл ширүүн засан шуурга болдог гэдэг. Тэнд их хэмжээний засмас нурах, аюулт үзэгдлүүд тохиолддог учраас тэр болгон хүмүүс оргилдон гарч чаддгүй нь үүнтэй холбоотой. Застгямлаа ноён оргил Эверестэд Монгол улсаас гарсан 2 уулчин байдаг. Анхных нь уулын спортын олон улсын хэмжээний мастер Баяр сайхан, хоёр дахь нь эмэгтэй хүн гэдгийг та бүхэн мэдж байгаа. Монгол улсын гавьяа тамирчин уулын спортын олон улсын хэмжээний мастер дэлхийн 7 твийн 7 оргил хөл тавьсан анхны монгол хүн Бадам гарвын Гангамаа юм аа. Энэ их өндөр уулын өндөр 8848 метр. Ерөнхийдөө Эверестэд олон улсаас 50 гаруй уулчин гарсан гэсэн мэдээ байдаг. Эрхэм үзэгч та бүхэнд дэлхийн дээвэр Эверестэс Америкийн нэгдсэн улс дахь Монгол телевиз үзүүлж байна. Энэ сүрлэг улсад хүслээ даатхан залбирч сэтгэл догтлуулсан хорон мөчвөрийг сайхан дурсамжтайгаар телевизийн камерт буулгахыг зорилоо. Америкийн нэгдсэн улс дахь Монгол телевизийн төлөө 2 гүйцэтгэлээр 10 гаруй жилийн турш зүтгэсээр ирсэн зорилго нэгт нөхөд хамтран зүтгэгчид дэмжин туслагч та бүхний үйлс дорноос тэргүүлж манддаг алтан нарны туяанд улам бүр гэрэлтэж байг. Та бүхэндээ баярлалаа.
За бид Вашингтон DC хотод үйл ажиллагаа явуулаад нэгдээд хугацаа өнгөрч байгаа. Бидний танил тээвэр зуучлалын Amex компани дээр ирээд байна. За та компани хадлаар биднэр танилцуулахгүй юу? За манай компани байгуулагдаад 5 жил болж байна. Бид нэр энд монголчуудад зориулж агарын болон газрын ачаа мөн машин тээвэрлэж байна. Агарын ачаа 5 дахь өдөр болгон явдаг 7 хоногт нэг удаа, ажлын 3-5 хоногт Монголд очдог. Газрын ачаа бол сард нэг удаа, машин бол угаасаа хувь хүний авчирч өгсөн өдрөөс л явагддаг. Тэгээ мөн энд ажиллаж амьдарч байгаа монголчуудынхаа орлогыг нэмэгдүүлэх үүднээс тэдний хийж байгаа хүнсний бүтээгдэхүүнүүдийг зарж бас борлуулж өгдөг. Жишээлбэл Монгол хоол. Тэрэнд бол одоо мэдээж гэрээр Монголдо бид нэр одоо завгүй хүмүүс зориулж мэдээж бууз, баншин, борцог, евэн, арц, тарг мэт зүйлүүдийг л борлуулж өгч байна. Тэнэс гадна танай компани бас хүмүүсийн гар дээр байгаа илүү их бүтээгдэхүүнийг борлуулж өгдөг. Тэгж Монгол үндэсний одоо май, каусчэг, хантаа гэх юм. Энэ бол угаасаа монголчууд маань яг хэвтэ өөрсдийнхээ хэрэгцээнээс илүү гарсан одоо өөртөө илүү гэсэн зүйлүүдээ бид нэрээс авчирч борлуулдаг. Бас хэн нэгэнд нь хэрэг болох ч юм уу гэсэн үүднээс. За энэ чинь бас болж шээ тийм ээ, бид нар бас Монгол хувцас тэр болгон бас аваад өмсчиж чаддгүй. Тэгтэл энэ чинь өрөөд ирэхлээр хүүхэд нь ч юм уу өөртөө таарахаар аятайхан Монгол гэрийн тавчиг байсан ч аваад өмсөхөд бас боломжтой. Бас хинхнийхээ хэрэгцээг хангасан ийм сайхан үйлчлэг үзүүлдэг юм байна танах бас. За танай компани бас манай Вашингтон DC хотод зохион байгуулдаг янз бүрийн үйл ажиллагаануудыг дэмжиж тусалдаг. Тэр талаараа та ярихгүй юу? За үүн дээр бол яг монголчуудын дунд зохиогддог нэгдүгээр тал наадам байна. Жил болгон манай энэ Вашингтон DC хот орчмын наадам. Энд бол бид нэр жил болгон өсөх ирээдүйтэй залуу бүх гэсэн шагналыг бол өөрийн компани зүгээс өгдөг. Мөн энэ Монгол сургууль дэмжиж, энд байгаа монгол хүүхдүүдэд дэмжиж хандивын үйл ажиллагаанд жил болгон бас хандив өргөдөг. Мөн бас тэр ажаагийн байгуулсан тэр цусны төв хүүхдийн имлэг тэнд бид нар бас тодорхой хэмжээгээр бас өөрсдийн зүгээс хандив өгсөн. Монголын маань үрс яг нэгэн ч гэсэн ирүүл болоосай гэсэн үүднээс тээврийн ажиллагаа явуулахаас гадна бид нар монголчуудад зориулж Орос бүтээгдэхүүнүүдийг сонгосон байгаа. Яагаад тэгэхээр угаасаа л хар нэлхаасаа эдэд сурсан бүтээгдэхүүнүүд болохоор бид нар тэрийг илүүтэй сонгосон. Одоо ямар ч монгол хүн ороод ирсэн биднэрт одоо багасаа 60 мөнгөний бичээн гэж нэрлэдэг байсан шиг бичээн энэ Оросын чихрүүд байна. Бавгатай чихэр гэх мэтчлэн бас энэ айскрим маружингууд байна. Бидний нэг торхтой зармаг гэх мэтчлэн энэ яг та монгол хүний сэтгэлд бүгдээрээ хүрэх байх гэсэн үднээс бүгдийг яг сонгож авчирсан. Танай компаниар зөвхөн Вашингтон DC хотын орчмын монголчууд үйлчлүүлэхээс гадна энэ ойрхон бас зүүн эргийн монголчууд үйлчлүүлдэг байх тий. Тий манай энэ компаниар энэ манай яг энэ зүүн эргийн монголчууд нэлээ ирдэг. Дээр нь бид нэр өөрсдөө ч бас очиж авдаг. Яг өөртөө ингээд Нью Жерси, Нью-Йорк, Норт Каролина, Ричмонд гэх мэт манай энэ ойрын хавийн монголчууд бас ирдэг. Бас энэ угаасаа Орос бүтээгдэхүүн гэхээсээ бүх орж ирж байгаа хүмүүс хөөш Монголын байгаа мó гэсэн утгаар бас энэ манайхаар үйлчлүүлэх дуртай байдсан болов гэж бодсон. Танай компанийн үйл ажиллагаанд улам их амжилт хүсье. За компанийн талаар сайхан танилцуулсан танд баярлалаа. За баярлалаа. Би Amex-ээр үйлчлүүлээд явж байна. Намайг Инх Тамир гэдэг. За Америкт бол тээвэр зуучлалын олон компаниуд үйл ажиллагаа явуулдаг. Тэр дундаас манай гэр бүлийнхэн Amex-ыг сонгоод одоо сүүлийн 5-6 жил үйлчлүүлж байна. Тэгээ хүүхдүүд маань Америкаас ачаа бараагаа явуулна, бид Монголдо хүлээж авна. Монгол талын үйлчлэгээ бол маш сайн. Би тэрийг бол бүр 100% сэтгэл хангалуун хэлж чадна. Ачааг бол ерөөсөө ирснийх нь л өдөр нь уцаар мэдэгдэн мессеж хэрэг уцаа авахгүй бол мессеж өгдөг. Тэгээд хүмүүстэйгээ их түргэн шуурхай, найрсаг харилцаатай нэгдүгээр хороолт байдаг. Amex-аар бид байнга үйлчлүүлдэг. Энд ирэхээр ингээд Amex төвөр ирж хүүхдүүдтэйгээ ачаагаа өгч
явуулж хүлээж авдаг. Сэтгэл бол хангалуун байдаг. Ингээд хүмүүст хэлэхэд маш найдвартай тээвэр зуршлын компани учраас Amex-ийг сонгоход алдахгүй гэж зөвлөё. Би энэ банкын үйлчлүүлэгч. Намайг Ямбагийн шавгаар гэдэг. Amex-ээр банк үйлчлүүлэг. Бүрийн шуурх хавгийн боломжийг биднэрт хүрч үйлчилсэн. Тийм болохоор үйлчлүүлэх дуртай банк үйлчлүүлэг юм тийм банк үйлчлүүлэг. За ямар үйлчлэг одоо Монгол явуулах газрын явуул, нагаарын явуул. Тэгээд сая мөнгө доллар гуйлаа. Тэгээд яг бас бараа бүтээгдэхүүнээс нь тэгээд Монгол бараагаа хавдсан шүү дээ. Бууз баяшаа. Тэгээд Монгол хаяа Монгол юм аяд санаж Монгол хүмүүсээ тэгээд Оросгийн хамаараа сандгүй яг Оросгийн бараа чи арай илүү юм татсан санагддаг ш. Энэ яг Америкийн одоо шуудын компани яг шоколадс Монгол руу явж байгаа гэдэг арай илүү үнэтэй байдаг. Тийм болохоор Монгол хүнтэйгээ ингээ харилцаа явуулчих гэж амар хурдан хүнтэйгээ бас хэмтэн байдаг. Дэлхийн дайдад цацагдсан атг шагаа шиг садан минь дэнсэлсэн түүхийн ганцганаас гэгдэж хоцорсон олон минь гиншилт буурал цадгаа зэрэглээ гэж бодороо гидсэндээ утсан унах шиг Монголоо тэсэр ирээрээ Хорвогийн удамд шидэгдэсэн цагаан цүү шиг садагми хосгүй түүхийн имэлээс гэгдэж үлдсэн түмэнми нулимст буурд шаштраа үнэн гэж итгээрээ нутгаа ярсан хүлэг шиг Монголоо тэгээд ирээ Чергит мандутгийн орчлоонд Хүүгээр бэрэл тухтха бүрэг монгол шинэ мэднэнзэ Гимшилт буурал цадгаа зэрэглээ гэж итгээрээ гидсэндээ онцон унаг шиг Монголоо тэгээд ирээ цацагдсан сүүний тус шиг түмэнмийн заяа тавилангийн хөсгөнөөс үлдэж хоцорсон олон мэн догшин хүрэл өдрүүдийг домог гэж итгээрэн тэнгэрээс сонсон шонхор шиг Монголоо дуулээд ирээрээ
бурал шаштраа үнэн гэж итгээрээ нутгаа яарсан хүлэг шиг Монголоо тэгээд ирээ. Монголоо тэгээд хайргаас өрнөд ухтахаа ахын усчэнэ мэдвэнзэ. Манай нэвтрүүлэгт цаг зав гаргаж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Одоо түншийн мэдээлэл үзүүлээд нэвтрүүлгээ өндөрлөх болно. Шинэ оны эхэнд бид мөн өөрийн түнш хөлийн цэргийн дугаар ангид очиж хэлчин дайчдын амжилт ололтоос хуваалцсан юм а. Хүрцчихсэн та бүхэндээ баярлалаа. За энэ бол манай англи хэлний сургалтын дахин эмэгтэйчүүдийнхээ танхимтай хамтдаа за энэ талд нь тэр одоо яг манай эмэгтэйчүүдийн зөвлөгийг авсан шагнал урамшууллууд байна. Энэ талд нь судалгаа тайлан тооцоо бүх юмнууд тэн дээрээ хамт байдаг. Одоо ийм шижгэлсэн сайхан залуучууд те энэ ангийн өнгө төрхийг тодорхойлж яваа тийм бүсгүүчүүдийг чи доороо ажиллуулж чадсан байвал чиний зөвлөл хүчтэй. Хоёрт нь чи өдөрлөгтөө бүрэн хүлээн зөвшөөрөгдсөн дэмжлэг авсан зөвлөл авах хэрэгтэй. Би энийг бас зорилгоо олгосон. Яагаад гэвэл би нэг ч гэсэн эмэгтэйгийн нийгмийн асуудлыг шийдэж чадаад, нэг ч гэсэн байр объектыг догчуулж чадаад, аргагүй энэ эмэгтэйчүүдийн зөвлөл хүчтэй байж чадах юм байна гэж хүлээн зөвшөөрөх бол энэ бол хоёр дахь зүйл. За гуравт нь мэдээж хөрөнгө санхүү. Хөрөнгө санхүү муу болох юм бол чи юу ч хийж чадахгүй. Байнгын хүүхнүүдээсээ мөнгө татаж ажил хийнэ гэдэг бол энэ хүлээн зөвшөөрөгдсөн эмэгтэйчүүдийн зөвлөл болж чадахгүй. Дээрээс нь хөтлөгдөх бичиг баримт байх хэрэгтэй. Төлөвлөгөө гэдэг бол маш том зүйл. Тэгээд төлөвлөхгүйгээр юу ч хийж болохгүй. Төлөвлөгөө дотроо өөрчлөгдөж болно. За тэгэхээр төлөвлөгөө жилийн төлөвлөгөө. За жилийн төлөвлөгөөн дээр ер нь бол яг ангид барьж байгаа бодлогоо тийм ээ. Дээрээс нь хилчээ эмэгтэйчүүдийнхээ холбооноос гарсан бодлого хоёрыг би энэ дээр яг тусгаж өгдөг. За энэ дээр манай биелэгтэй байхгүй. Яг 100% биелэгтэй 3 жилийн төлөвлөгөө яагаад яваа. Одоо энэ бол 2018 он тийм. За ингээ 17, 16 он гэдэг. Ингээд яг 3 жилийн төлөвлөгөө яагаад яваа. Манайх сад 1000 төгрөг бүх хүмүүст сад 1000 төгрөг. За нийт 12 төгрөг авах тийм ээ. Гэхдээ 6 сар авдаг. Оны хэд ч юм уу 6 сард ч юм уу те 6000 төгрөг авчих юм те. Дараа дахиад жилийн 6000 төгрөг авчихад энэ чинь бас аваа хөрхөн төлөвлөгөө болчихно. За сар төлөвлөгөө авах. Гол зонглох том хөрөнгө санхүү барьсан тийм асуудлуудыг энэ дээр би хийж өгнө гэхээс биш хөвчлэн засгийн дараа нь одоо энэ сар тийм ажил хийя тий. Тэгээд ч мөдөр адилхан төлөвлөгөөтэй тайлбарлаа ингэж явна. За энэ төлөвлөгөө ардаа бас дахиад тайлбартай явна. Сар болгоны төлөвлөгөө сар сарын тайлбар аваад манай ингээ үзээ явчаараа сар бүх юм яг сараараа байна. За сар одоо энэ хийсэн ажлууд энэ дээр ингээ тайлбар болоод байж байгаа юм тий. За жилийн төлөвлөгөөрөө ардаа бас дахиад жилийн тайлбар байна. За энэ хэдэн энэ 2018 оны одоо хамгийн сүүлийн тайлбар байна тийм. За энэ бол 17 оны. 17 оныхын үед манай төлөөлөл хэлсэн л байна. Төлөөлөл хэлээр ингэсэн ардаа баримтжуулсан зурагтай бүх юм байна. Энэ ардаа гэдэг. За энэ эмэгтэйчүүдийн судалгаа. За эмэгтэйчүүдийн судалгааг болж стоп тийм. За энэ одоо мэрэгчл боловсрол, өргөх толгоос, мөрөх толгойлоогүй одоо хэдэн хүүхэдтэй ямар боловсралтай бүх зүйл ингэ байна. Бас ом яг ом. Нэмэгдсэн эмэгтэйтэй шилжиж авсан ингээд хасагдаад гэлжчихсэн юм байна.
За ахмад эмэгтэйчүүдтэй судлаа. За ахмад эмэгтэйчүүдтэй судалгаа ер нь бол баг шинээр хийсэн. За дээрээс эмэгтэйчүүдтэй шагналын судалгаа тий. Одоо ямар эмэгтэй шагналаад явж байгаа юм бэ тий. Магадгүй энэ 10 он жил болчоод тэр эмэгтэй маань чи эмэгтэйчүүдтэй холбооны хүндэтгэл Монголын эмэгтэйчүүдтэй холбооны хүндэтгэл аваагүй гэх шагналын судалгаан дээрээс харна. Тий. За тэгэхээр энэ шагналын судалгаа зайлшгүй шаардлагатай. За энэ дээр дахиад нэг судалгаа байна. Энэ болохоор зэрэг албагч хандсан судалгаа гэдэг. Тавигддаг зэрэг албагч те эсвэл одоо гэмтэр олцшгүй анхаарал татсан гэх мэтлэгийн судалгаа байдаг. За энэ судалгаа тавьж сая би харж байхдаа орж ирэх өндөө харж ирсэн тийм судалгаа маань бас байна. Ингээд нийтдээ би 8 судалгаа яг надад байдаг 8 судалгаа маань. За энийг ингээд дамжуулаад та нар хэлээ ажлын төлөв бүх журналуудыг харж болно. Байна чинь. 2018 онд одоо байгууллагынхаа үндсэн онцлогийг харгалзан үзээд яг өнгөрсөн жилээр бүс болгоноос шилтгүүдэд тодруулсан шиг 5 бүсээс шилтгүүдэд тодруулсан. За тэгээд төвийн бүсээс шилдэг ашигласан 151-р анги дээр одоо хэдүүлээ уулзаж тэ шинэ оны ажлыг эхлүүлнэ гэдэг чинь бас бидний төлөвлөлтөй сайхан байх болов гэж төлөвлөсөн юм байна. Тэгээд энэ арга хэмжээнд хүрэлцэж ирсэн та бүхэндээ энэ төлөвлөлт баярлалаа гэж хэлье. 151-р анги одоо ямар ажилласны та бүгдээрээ сайн харлаа. Тэгтээ та бүгдээрээ харсан бах тий өөрсдөө танай анги дээр хийгддэг хэрнээ хийж чадаагүй ч юм уу тий олон төрлийн сурталчилж чадаагүй олон ажлууд байгаа. Тэгэхээр ерөнхийдөө эмэгтэйчүүдийн ажил гэдэг тухайн хүний сэтгэл зүтгэлээр бүтцтэй ажил энэ бол заавал хүчээр шахаж одоо хий гэж хүчилж идэг юм ажил биш юм байна. Тэгэхээр бүгдээрээ өөрсдөө эндээ сэтгэл зүтгэлээр гаргаж ажиллах нь одоо зөв юм байна гэдгийг л ойлгож авсан болов уу гэж би бодож байна. За тэгээд элчин эмэгтэйчүүдийн холбоо ер нь бол цаашдаа нэг 4 чиглэлдэл болж анхаарч ажиллах гэсэн бодолтой байна. Тэгэж төлөвлөгөө гаргасан баа. Нэгдүгээр одоо энэ бүс дотроо бүсийн эмэгтэйчүүдийн зөвлөлийн хоорондын харилцан ажиллагааг одоо сайжруулъя. Хоёрдугаар дэлхийн застаад байгаа хүмүүс сургуулийн өмнөх боловсрол одоо эзэмших болцоогүй сургуульд сурч байгаа багангийн хүмүүсүүд ихцэглээсээ хол хараа нэлтэй бас суул байдалтай юм байгаа болохоор хүүхдийн боловсрол хамгааллын асуудал дээр энэ эмэгтэйчүүд өөрсдөө бид нараас гол үүрэг барилтад ажиллах зөв юм байна гэсэн ийм чиглэлийг гаргаад. За тэгээд дараагийн асуудал болохоор эмэгтэйчүүдийн хөгжлийн асуудал тийм эмэгтэйчүүд бол тасралтууд хөгжиж явах хэрэгтэй тийм цаг хугацаа орон зай хаана ажил гүйцэтгэж байгаагаас үл хамааран одоо ямар байдлаар хөгжиж болох вэ тийм тэр хөгжлийг бид дэмжих нэгэндээ хөгжих боломжийг олгох ийм зорилготой явж байгаа. За юуны өмнө одоо телевиз үзэн суугаа бүх үзэгчдээ шинэ оны, шинэ жилийн баярын мэндийг хүргэе. За Монголын эмэгтэйчүүдийн холбооны салбар зөвлөл, Монголын хилчин эмэгтэйчүүдийн холбооны одоо бас салбар манайх бол одоо хилийн техник 151-р ангийн эмэгтэйчүүдийн зөвлөл, за энэ зөвлөлийг одоо 3 дахь жилдээ тэргүүлэн ажиллаж байгаа. За энд одоо 130 гаруй одоо хилчин эмэгтэйчүүд харьяалагддаг. За энэ бүсгүүчүүдийнхээ нийгмийн асуудлыг шийдвэрлэх, тэдний гэр бүл, үр хүүхэд, тэдний сургах, боловсрох орчин нөхцөлийг сайжруулах, тэднийхээ одоо ажил үйлсийг дэмжин ажиллахад удирдлага хамт олонныхоо дэмжлэгтэйгээр энэ үйл ажиллагааг одоо зохион байгуулан явуулдаг. За мөн одоо хилийн өнцөг болон бүрт одоо ажиллаж амьдарч байгаа бүсгүүчүүд маань бас одоо энэ эмэгтэйчүүдийн холбоонд
харьяалагдсан одоо яг манай ангийн салбар зөвлөл шиг ингэж одоо ажлаа зохион байгуулан явуулдаг. За хэлжийн эмэгтэйчүүдийн холбоо ер нь хэлжийн эмэгтэйчүүдийн холбооны салбар зөвлөгдөг бол өөрсдөө бас онцлог одоо шинж чанартай. Ягаад гэвэл хэлд дархан суугаан бүсгүүчүүд маань одоо өөрсдийнхөө нийгмийн асуудлыг тийм ээ өөрсдөө л одоо энэ зөвлөөрөө дамжуулан удирдлага хамт олондоо хүргэх, удирдлага хамт олонныхоо холныхоо дэмжлэгтэйгээр одоо өөрсдийнхөө сурч боловсрох орчин нөхцөл ажиллах таатай орчин тийм ээ мөн одоо цаашлаад анги хамт олонныхоо бүтээн байгуулалтанд оролцох хугацаа зэрэг албаагчдынхаа одоо хооллох ажиллах, сурах, амьдрах бүх орчин нөхцөлийг бүрдүүлэхэд бүсгүүчүүдийн маань л одоо үүрэг оролцоо хамгийн гол чухал төлөвлөхүүр байдгаа. Тэгээ энэ ажлыг одоо хийж энэ ажлыг одоо төвлөрүүлж зохион байгуулах нь л энэ одоо хэлжийн эмэгтэйчүүдийн холбоо мөн одоо салбар зөвлөлийн үүрэг байдаг. Тэгэхээр таны түрүүнд дурдж байхад халаагаа одоо бас нэгэн бүсгүйд шилжүүлж байгаа байсан тэр талаараа. Дараагийн зөвлөлдөө дараагийн сайхан залуучуудаа хүлээлгэж өгөх тэдэндээ одоо зөвлөхийн ажлыг хийж гүйцэтгэх тийм ээ ийм зорилгоор бол буцаагаад дараагийнхаа зөвлөлд шилжүүлдэг. Тэгээд өнөөдөр одоо бас одоо эхлэлийн техник 151-р ангийн эмэгтэйчүүдийн зөвлөлийн дараагаар Ахмад мөнхцсэг гэж одоо сайхан бүсгүй томилогдсон. Тэгээд одоо мөн тэр зөвлөлдөө ажилт нь хамгийн сайн сайхан бүхнийг хүсээрөө бид нар бас хамтдаа одоо энэ бүсгүүчүүдийнхаа сайн сайхны төлөө дахин зүтгэх болно.